Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдөр бүгдээрээ математикийн усын шалгалтад орж ирдэг жишг даалгавруудыг хамтдаа ажиллацгаая. Эхний бодлого 2 тооны нийлбэр нь 720. Нэг нь нөгөөгөөсөө 5 дахин бага бол их тоог олоорой гэсэн байна. Тэгэхээр энэ тохиолдолд бүгдээрээ хэрчмийн арга ашиглаад бодъё. 2 тоо гэхлээр 1 2 тоо гэдэг хэрчмээ зуръя. Хэрчмээ зурхдаа нэг нь нөгөөгөөсөө 5 дахин бага гэхлээр бүгдээрээ эхний хэрчмээ 1 гэд авсан болохоор нөгөөгийнхөө 5 дахин их зуръя. Ямар ч байсан нэг тоо нөгөөгөөсөө 5 дахин бага, нөгөө тоо нь нэгээсээ 5 дахин их байгаад байна шүү дээ. Тийм учраас 5 хэрчим зурчихъя. Ингээд 720 нийлбэр нь байгаа юм чинь хэрчмээ тоолоод үзэхээр нийт 6 хэрчим болж байгаа юм. Тэгэхээр бүгдээрээ 6 хэрчмийн нийлээ 720 юм бол нэг хэрчим нь хэд юм бэ гэдгийг олно. Ингэхлээр 720-ыг 6 хуваагаад 120 гарч байгаа. 120 бол яг нэг хэрчим. Тэгэхээр нэг тоо нь ямар ч байсан 120 юм байна. Тэгвэл нөгөө тоо нь 5 дахин их болохоор бүгдээрээ 5 төвчүүлээд 600 гарч байгаа. Энэ бол нөгөө тоо. За бүгдээрээ хариултаа шалгаж үзээрэй. За дараагийн бодлого өөрсдөө сориод үзээрэй. 2 тооны нийлбэр нь 990. Нэг нь нөгөөгөөсөө 7 дахин их. Тэгвэл бага тоог нь бол саяныхтай адилхан хэрчмийн аргаа ашиглаад бодоод үзээрэй хүүхдүүдээ. Баярлалаа. Баяртай хүүхдүүдээ. Дараагийн хичээлээр дахин уулзцгаая.